битээр онцоор нисээд нэг цаг 10 минут нисээд Түнисийн нийслэж явах хэрэгтэй. Энэ чинь манастир гэдэг жижиг автобус байна. Нийслэлнүүд энэ шиг нэлээд зайтай. Битээр бол бас манастир гэж байхгүй. Эндээс бас нэг автобусаар нэг цаг гараа явах юм уу да. Талаа эргийн Свис гэдэг болоод очих юм байна. За тэнд гарахад бол нэлээд сэрвэгтэр ерөнхийдөө Европод нэлээд сэрвэгтэр 14 за тэгээд энэ оноос нэлээд сэрвэсдэг гэж хэлсэн. Энэ тань нуугаад ирсэн чинь 27 градус. Яг хэд зунаар авэж. Хуугийнхын Чингис хар Чингис хайхгүй бол энэ нэлээд халуурсан юм байна. Үүргэстэй явж хамаг үүргэвч юм алдсан. Тэр Словакт хоёр үүргэвчээ баахан юмтайгаар тонуудаад Венич нь одоо хамгийн их тийм тайван сайхан орон хулгай зэргийн байдгүй дэлхийн 2 номер эдэргээдсэн чинь маш ноото юм биш наадраа. Дахиж Венд одоо шиг битээ машина авахулаад энэ дотор байсан үлдэг хамаг юмаа дуулгаад одоо байгаагаас одоо өчгөн би спонсоруудын маань өнсөж байгаа хувцастаас өөр юм алга. Тэгээ үүргэвчтэй дэвтрүүлэг үүргэвчээ алдсан учраас ийм цаашаа барьж явж байгаа учраас цаашаа хэл гэдэг ийм хүү маркерууд одоо орхоос өөр арга болоод тоо. Ингээд тийшээ явж үзсэн дээ Түнис гэдэг нь Африкийн хамгийн одоо шин хойд улсуудын нэг Оросгоо жоох юм бол Сахарын цөл хөтлөхөр туслах шиг байна. За ингээд үргэлжлээд дэвтрүүлэг Африк төвд хайдаа үргэлжлүүлж байна. За ингээд битээр шиг Путинээс дайцсан Европын бэрэг улсууд энэ Сахарын цөл рүү ялаа шиг шавчсан байлээ тийм ээ. За ингээд энд ирж л одоо нөгөө тэнд хүйтэн байхад энд ирж далаад шумбан ба. За битэрийн нөгөө түр аганц гэдэг нь Түй гэж. Түй чорч гэж юм байна. Гэхдээ энэ бол нэлээд нэртэй гайгүй том аганц юм байна. Хаач усан Түйгийн тийм офис үзлэгтэй. Эндээс утгаар тэдэн номер автобус гэж зааж өгсөн. Тэрийг олохж хоёулаа бол нэлээд бодолсон байгаа. За ингээд Европоос ирж байгаа жуулчлаг энэ бол автобус нь шингээ гэлж сул мөнгө шүү дээ. Нөгөө Түйн гэдэг нь олдгүй дээ. Энэ олдтуулсан биш үү? Арабууч яаж мэдэн шүү. Оо наа шараас болчихсон юм. Зүгээр чам юу гэсэн бэ? Танилцуулга өгсөн биш үү? Амазон танилцуулга байхгүй юм дараа. Ингээ өнгөрөө. Яагаад мэдгүй хэл дэвтэрчдгөө англи мэдгүй. За үндэснийх нь хэл нь бол араб хэл тийм ээ. Тэгээ хоёр дахь хэл бол франц хэл гэж яддаг юм байлээ. Тэгэхээр англиар хэл дэвтэрчдэхэд бол бас жоохон хүндрэлтэй. Гэхдээ бол яг туризмаар хөгжиж байгаа учраас бол одоо хүмүүс бас сурж байгаа юм байлээ. Тэгвэл зүгээр боловсролын системийн хувьд бол эднийх бол их тийм Европчсан улс шүү дээ. Францын колони олон жил байсан учраас бол одоо зүгээр хүн болгон хөгшин настай хүүхэд жоход бүгд л Францаар бол өөдөө солгоогүй ярина тийм ээ. За дээр нь 10 жилийн сургалтанд бол заавал үзэх гадаад хэлгээд англи хэл, франц хэл, итали хэл, испани хэл, герман хэл бөө бас нэр эдгээр чинь бол хүн болгон 3-аас доошгүй одоо гадаадын хэл мэддэг байх ёстой гэдэг ийм шаардлага тавьдаг учраас бол ер нь бол гадны улсууд ирэхэд бол нэг тийм хэл усны хувьд бол ядраад ах юм бол байхгүй. За ингээ эндээс чинь нэгсүүлээд энэ чинь нэг далайн хэрэг дагсан маш олон амралтын газар байж байгаа. За битээ тэр нэг сүнс гэдэг юм руу одоо бурхан багшийн заасан замаар бол тэнд очиж нэвтрүүлгийг бэлтгэхээр болсон. Түнис нь бол харин эндээсээ бол нэлээд зайтай юм байлээ тийм ээ. Бараг нэг 5-6 цаг эдний автобусаар явна. За тэгээд ялгаагүй дээ. Арабын хот нийслэл байна уу, энэ жижиг хот нь байна уу? Бүгд нэг юм сүлийнхаа нөгөө нэг үнсэн саарл тийм ухаантай 2-3 давхрал байшингуудтай ийм л газар шүү дээ. Араб дэр нь өндөр байшин байд юм уу? Араб Эмиратыг тооцвол бус газрууд олж үзээгүй л дээ. Одоо мөнгөтэй юм байна уу? Тэгээд очлууд бол бас тэр болгон мөнгө солиод авах болгоо цагаас өгдөг шүү дээ. Тий. Өглөө нэг цаг солиод орой бас нэг цагийн хооронд. Ямар учраас гэдэг сайн мэдгүй гэхдээ бас аюулгүй байдлаас болоод хийдэг байгаа үстэй. За ингээд 3-5 хошуутай цогцлууд буусан да тийм ээ. Гэтэ эдний currency бол мөнгөд дөх жоохон бас бодлохоор тийм ээ. Тийм учир нь олдохгүй яаж боддог. Ханш нь болохоор 1.6 гэж официально зарлж байгаа мөртлөө дэлгүүр мэлгүүрд нь бол нэлээд олон 0 мөлтэй. За бид тэр юм буудлууд харин далаагаас нэг 20-30 алхаал орчгоор тийм ээ. Яг далайн хэрэг дээрх юм буудал яг бийж тэр.
За энэ тарин найз нараа ганхүү шиг ингэж балконыг хонгоолгоод сорволцоод байхгүй шинж нэг муухай шумуул уттай. Шумуул орчих юм бол энэ тест гарнаа гэж байхгүй. Өглөө болсон гоо зүгээр гөвдрүү гэдэг бол одоо шүү. Welcome from Hotel Dream Beach. Tunis. Welcome for you. Thank you. За зочдлууд даж байна. Гэтэ эдний зочдлууд зүгээр үйлчлэгээний газрууд нэг сонин зүйл нь бол хөрөгч ирсэн байдгүй дээ. Африк амар халуун чинь хөрөгч дундаа хийж уумаар байна шүү дээ. Хөрөгч байхгүй, үзээдэг ч байхгүй. Тэгээ панаалтай нь бол эдгээр нөгөө дандаа хүүт усаа бол мөнгөөр задаг те. Зориуд хөрөгч тавихгүй тэгээд хүн ам зангаж өгөлттэй биш тэгээд нөгөө. Окей. За энэ цагтаа яагаад зогсоо гэж. Энэ ерөөсөө энэ муу хитэн жолоочиг бол үл там үздэг энэ замын хитэн цагтаа дандаа авилга авна. Зүгээр явж байгаа зогсоогоод шаналгаад шантаажлал. За тэгээд чи нэг хитэн цаас юм уу? За энэ нөхрөөс бол 2 динар авсан. 2 динар. За зарим нэгээс нь бол хайрцаг тамхи авч байгаа. Тий. Ерөөсөө энэ өстө бүтэхгүй газар. Энэ Арабын ертөнцийн Африк гэдэг бол энэ авилгад бол өстө үнэхээр идэгддэг дуусна. Энэ мод толгой араб жолоочууд толгоогоо шагаалгах юм шиг би хэдэн метр яваал зогсоо нэстэ мөн хулгайчууд гэдэг ингээд. Это сүнтэй нөө. Сая бодос наашаа ирэхэд 360. 360 2 евро гэсэн. 2 евро гэдэг Монгол маань 3000 төгрөг гэсэн. Сүнтэй байна тий. Анаас үнэтэй. Konnichiwa. No, Mongolia. Where do you come from? Mongolia. Mongolia, welcome, Mongolia. Энэ арабын худалдаач анхны хийж байгаа витер 8 шүү дээ. За энэ нэг толгооных нэг юм гачин баавар шиг юм хэдээр авсан гэж сандаа 20 еврогоор тулгачихгүй. Тэгээд энэ шиг явж байгаа өөр мохлогнаас суусан чинь 2 евро гэж байна. Би одоо нэр зайлтуулсан гэсэн. Сахарын зүйлд чи бүр 50 цент болж байгаа тэгээд. Энэ нэр арабын 8-ыг бол барж идэхгүй нэр. Маашра. Энэ өсвөрийн 8 ч бас. Бас байна. Энэ мөн цэцгээ бас өгөхгүй тий. За энэ арабын ертөнцид бол энд бол нэг хөдөлж аваад ахаар юм байхгүй дээ. Тэгээ нэг хитэн гар урлын нэг ур хийц муутайхан нэг хитэн дом одоо 5 мав гэсэн нэг хитэн хөг юм байлээ. Ер нь бол энд бол түнийс үйлдвэрлэгсэн нэг олигтой өнгөтэй бараа ер нь байдаг ч юм уу ч юм уу. Хувцсанаар бол ихэнх нь made in China гэх. За яг нэг хивс нэг тиймэрхүү оюумл сүлжмэл идлээрээ бол гайгүй л дээ нэг тийм үндэсний хээ баар болцсон. За тэгээ өөрчтэй эндээс нэг шопинг хийнэ гэдэг асуудал бол байхгүй. Үнэндээ байхгүй тийм сайхан. Далдаа иргүүд нь сайхан тийм сайхан амраал гэдэг нэг жоохон сувенирны нэг ганц хоёр жижиг тэдний усан тамхич байдаг юм уу тийм ээ. Тэр мөрнээс нь жоохон сувенир болгож аваад яваад. Гэтэ их сонин ус юу зүйлүүд их бий бас. А? Аа ингэж юм заавар ингэж Миндаал, yes. Тийм тэнмэл муур бол одоо тамтаггүй дээ энэ ч одоо ерөөсөн. Юус байна муур байна. Муурын махаач чи иддэг үйлгүүд бол яа тийм бол. Харин муур алж болохгүй учраас нь байна гэж байдаг юм шиг байна. Тэгээд ч нэг үнэтэй авсан талах юм бүгд ингээд мууранд авиж тогтсон. 4000 гэдэг чинь. Эцний мөнгөний очтой олдохгүй манайгаа нараа 4000 гэж байгаа байхгүй. Гэтэл ч нэг 1 евро ч 1.6 та тэмцээд байгаа шүү дээ. Тэгэхээр одоо яаж тооцсноор юм бэ? Стогом үү. Энэ араб хоол бол эхэлж ирсэн үзэж явахгүй бол янз юм байх шүү дээ. Чих сонь юм мэддэг нөхдүүд үлээ. Гэтэ голдуу нэг амар чихтэй сахартай. Яаж тийм юм мэддэг юм бэ? Голдуу нэг зөв мэддэг бас ихнийтэй амсч явлаа тийм ээ. Хатуу юм тийм ээ. Тий. Энэ цаанаас надад юусе байгаа юм бэ? Энэс гаруулад өгч. Энэ юм уу? Энэ жоо юм уу? Ха? Ха? Good. Ха? Good. Lovely. Good. Good. Good.
Юу хин да. Бүр хатцсан зөөр өгч намаа хуучна. Тиймэрхүү маягийн тэр хатан самар хийж байна. Ядаа зөвхөн. Яг их мэт. Ер нь бол арабуудыг хараад тахтууд энэ худалдаа намыг бол голдуу нь ирчүүд нэг гэсэн. Хүүхнүүд бол гэртээ нөгөө тогоо шангаа эргүүлсгээл ер нь амьдралын хуваар, ажлын хуваар бол тийм л байдаг юм шиг үү тийм. За хонь их хитнээ энэ таваарч чинь. Хоньыг бол их хитэн үхэр хитэн. Торонкай тийм. Тэг хоньны мах нь бол хямдхан үхрээ бодох юм байна. Биш хонь үнэтэй, үхэр нь хямдхан. Эсрэгээр махыг бол тий. За тэгээ муугаа мэдхгүй тэр чинь махан их дуртай. Энэ үнэтэй. За тэгээд гидс дотор мотор энэ манайхан дайдлах хөөх юм хийчихдээ мэдээ цус мус сутгаж ураад л гидс үзээг нь янзлаад л. Тэг бид хоёрыг яг очиход бол яг нөгөө эдний нөгөө айхтар Рамадан гэдэг баяр нь таарсан байсан тийм ээ. Тэгээ энэ бас арабчуудын хувьд бол их одоо өөрснөө л том баярын нэгэндээ тоосдог. Ер нь бол их олон баяр тэмдэглэдэг ард түмэн байл л дээ бас. Шашны баярлалаа тийм шашны баяр тийм. Шинжлэгээ өөрснөө болохоор Рас ас-Сана гэж шинжил тэмдэглэдэг юм байлээ. Тэгээд Маулид Наби гэдэг Мухаммадийнхаа төрсөн өдрийг бас их нэгжид тэмдэглэдэг гэж байна. За тэгээд гуравт нь бол одоо нөгөө түрүүний хэлсэн Рамадан орох жишээтэй. Ер нь бол эдний одоо гудамж талбай бол хог ихтэй шүү. Хотын даргаыг бол солимоор юм шиг байна. Хогтой. Тэгээд энэ арабуудыг хараад тахаар их залхууд нөхдөд байгаа. Ер нь тэгээ нэг суучаад болж игэл ажил хийхгүй байх янзтай. Тэгээ энэ халуун байдаг учраас бол магадгүй одоо тийм ажил хийхэд юу ажил хийхтэй мадтай чинь өдрийн тэр нарыг яаж одоо юм аварч гарах уу гэдэг тийм бодол байдаг учраас өдөр бол үндсэндээ ажил хийхгүй нөхдөж байгаа. Орой сэрүү орохоор нэг жоо ажил хийсэн бол тэгсгээл. Тийм ч учраас бол энэ түнийс бол хөгжил бол үндсэндээ бол муу харцсангүй тийм ээ. Хөгжил байхгүй. За тэгээ нэг гудамжны нэг юм наймаа шаймаах эргүүлсэн шиг тэгээд өдрийн хоногийг өнгөрөөгөөд. Тэгээ болоод идэг юм шиг үлээ энэ нөхдөчнөөс. За харууллын нэг иймэрхүү зүйлүүд бол маш ихтэй дээ. Тэгээд бид хоёр бол юм эмгтэй биш учраас энэ эмгтэйчүүдэд сонирхох ч юм уу үгүй ч юм уу ёстой бүү мэд. Зүгээр юм мэддэг болсод очиод ингээд шилээд түүгээд авах юм бол бас юм байх шиг л байна. Small size, big size, small different. Танга арабын хамттай гар хивснүүд. Хивсээрэл гайхад юм юм. Нөгөө берберүүд гэдэг чинь тэмээ унаад элсэн зүрд нэг майхнаа шаачаад тэгэл явж идэг. Тэр усууд бууж нүүцэгтэн тэмээнийхээ арьсаар энэ сайхан гоё хивснүүдийг хийгээд тэгээ одоо холбог болгож хэрэгэлдэг хамт хурган дааган зүүдийг гадаадын улсуудаас бол одоо мөнгө болдог бас нэг гар урлын гол хэрэгсэл энэ юм байна нөхдүүдээ. Thank you very much. I have many friends Japan. They come here. Yeah, a lot of Japanese are coming. Yes, they come here. So Yeah? give me many souvenirs. I show you. Yeah? Yes. It's a pen from Mongolian Airlines. Thank you for me. I want to give him. For me. Яагаад үзэгчтэй ямар амар ирсэн. Ерөөс нь хааж явсан арабууд л тэрийгээ өгч хинийгээ өгчих гэдэг их сонь тийм ээ. Зүүж байгаа юм ч гэсэн энийгээ өгч наад бүсээ өгч гутлаад айлцах гээд. Муухай ашигч нэрээс. Шулчих гал үүдээд шүү. Хамгийн муцлаа шүү. Тэгтээ их тийм темпераментны халуун цустай тийм ээ. 90-70. Ийм эд миний бишүүрх танихгүй хамаа байхгүй зүгээр. Найзаад гэж үзээд. Үстэй сауд шүү дээ. Өөрөө манай монголч таньдаггүй болов удаж шүү дээ найзаа. Наймаа хийж байгаа залуучууд бол бас хэл ус сайтай, орсоор ирчин, англиар ирчин тийм ээ. Хамлион чинь юм аа. Тэр аавд жижигтэй харагдаж байна шүү дээ. Хамлион өнгөө өөр гацчих. Манай чим хамлион дарганаас их үед Монголч нэр хамлион дарагч их биш шүү. Өнгөө хөргөдөг тийм. За нэг иймэрхүү нарийнхан годамжтай энэ ерөөсөө нэг арабын хотын л одоо нийцэг жишгэлдээ. За арабууд үндсэндээ мусульманууд бол архиухыг бол зөвшөөрдгүй шүү дээ одоо шашныхаа ёс жайгаар бол. Энд бол зөвшөөрдөг байхгүй. Энд бол одоо би бүр гайхаад байгаа. Энд бол одоо энэ арабууд бол орой бол бааранд бол архитектив шүү дээ.
тий сони лалын ертөнцийнх яагаад тийм өөр ном журамтай гэдэг. За орой болонгууд энэ нөхдөөч унтаж өгөхгүй. Ялангуяа ирчүүд нь болохоор орой бол баарандаа орж суугаад манайхаар бол нэг муушиг маягийн юм тоглоос уучна. За авгаа хүүхнүүдээ бол бааранд хавтуулна гэж байхгүй хөөгөө явуулчих. Тэгэл өөрсдөө шиний 2 цаг 3 цаг хүртэл өнөөний усан дамжаа татаад пив уугаад арх уугаад муушиг тоглоод яасан ч мөнгөтэй ханаасаа ч олд юм. Тэгэл ерөөсө хийдэг ажил бол шиндүүнийг тиймэрхүү ажил хийгээл. За усан бомб тийм ээ. Маш олон одоо шинэ далайн тээврийн гол одоо бомб бол энэ Түнис. Эннээсээ ч бас их мөнгө зовчдөг юм шиг. Ер нь хоёр зохиолсон том тээвэртэй л дээ. Тэр нь бол далайн болон одоо агаарын тээвэр гэж ярьж байгаа юм л да. Ер нь арабууд бол арабын одоо мусульман шашны их олон дэгжэйгийг эвдсэн газар. Нэгдүгээр арх ууж болно гэсэн. Хоёрдугаарт бол харамсалтай нөгөө олон авгаа авахыг хоригдсон тийм ээ. Нэг л авгаатай байсан. Ядж байгаа тэгэл аавн л дэжтэй тийм ээ. Энд хуулиараа хоригдсон. Тэгээд зөвхөн эдний түүхээс халтаарсан чинь 17 дугаар зууны дунд үеэс 18 дугаар зууны ихэнх хүртэлх нэг хэсэг 50-60 жилийн хугацаанд энэ түнисчүүд яаж амьдардаг байсан гэж санал бараг бүх хүн далайн нэрмчин байсан юм. Ерөөсөө орлогын энэ улсын хоол их усүр нь дээрм хийдэг. Эндээс ингээд одоо шинээр гэр бүлээр ингээд бүгд одоо нэг жижиг сонгоцдог далайн нэрмчин болоод утга матар сэдэм зүгээс ингээд нутамаа ваагаад ингээд тэгээд энэ хазрын үнэтэй гэсэн чинь ийшээ ингээд гараад өгдөг. За энэгээр чинь ингээд маш олон одоо худалдааны сонгоцнууд ийшээ явуулсан байна. Одоо ингээд ифад метад одоо тэгээд өөр хаашаа гэдэг маш их олон сонгоцнууд явдаг. Гэтэл ах нар бол яадаг байсан гэвэл эндээс ингэж харж байгаа л ерөөсөө тэгээд ерөөсөө шугал дахиад очдог. Дахиад очиод дээрмдэл юучгүй болоод онгоцоо живүүлээд хүмүүсийн наал тусгаад эд байдгийг аваад буцаад дахиж ирээд тэр үед бол тэр 40-50 жилийн хугацаанд бол Түнис улс хамгийн баян улс байсан бэ. Аргагүй шнэ шүү дээ. Ажил хийхгүй зүгээр хүний олсон дээр нийчил тэгээ сууж үдэг. Тэр өнөөр сонгоцнууд бүр явж чадхаа байгаад бүр аргагүй дээ. Тэгээд Америкийн флот хүртэл Түнисчүүдэд татвар өгдөг болсон юм байна. За Түнисчүүд минь одоо бидний битээ оролдож үзэн шүү дээ. Бид нар та нарт одоо татвар матар юу вэ гэдэг одоо бүх юм ч нүгүү гэдэг. Ингээд их олон зуун жил бид нар эрэтгэлүүлсээр хагаад сүүлд нэг энтхэн Америкчууд том хөрөмж авахгүй шүү дээ. Бодож илдээ. Гэсэн хойно энэ хэдэн араб ер нь юу юм бэ те? Аль явах боломж татвар авч идэг нэг мухай амар мохорогт. Өстө яаршил байна гэл баахан одоо шин зэргийн болоод басарж байгаа. Энэгээр явсан одоо нэг далайн дээрэмчдий чинь бүх онгоцнуудын зүгээс бутаа болгож өгч ирсэн байна. Хайр найр гүйсэн дор болгоод сэлэх ямар ч усан гоцгүй болгоо. За ингээд та нар дээрэмдээ үзээрэй гэдэг. Ганцхан хашаасан гэдэг. Түүнээс хойш туристчүүдийн нэг дээрм хийдэг орлогын их усүр үндсэндээ байхгүй болоод энэ газар дээр чи яахад юу хийх үү гэдэг гэсэн чинь амьдрал бол нэг хэсэг хугацаанд асар их хэмжээгээр нууцсан юм байна. Тэгээ ерөөсөө дээрм гэдэг нь бүтэхгүй зүйл байгаад үндсэндээ одоо суурин иргэншиллээ ороод тэр сахарын зүйл хавар байдаг хэдэн нэг берберүүд тэмээгээ унаад ингээд нүүдлээ. Ингээд нэг урдын ажил гонхт амьдрал автагдсан. Түүхтэй юм санаа газар юм байна. За ингээд түүхийн улсыг сөхөөлөхөд бол одоо нөгөө газар зүүн байдал маш ашигтай байсан учраас бол байнга одоо булаацалтаж хоорондоо дайдаж Түнисийг эзлэхийн төлөө одоо олон тэр үеийн империуд бол дайжсан юм байна л одоо бидний мэдхийн ромчууд, вандалууд, бизантууд, арабууд, туркууд тэр үед яг нь оттоманууд гэж ярьдаг байсан. Тэгээ хамгийн сүүлд одоо Францын колон болоос олон жил болсон. Тэгээд 1574 онд одоо манай туркууд хиш орж ирж эзэлж исэн юм байна. Францууд болохоор 1900 онд орж ирж исэн юм байна. Ингээд 1956 онд бол одоо колоничлоос анх салж тусгаарлах төлөө 3 сарын 20-нд зарлж түүнээс хойш одоо ингээд 3 сарын 20 болгон тусгаарлах төлөвийнхөө өдрийг бас тэмдэглэдэг ийм ард түмэн юм байна. Тэгээ төрийг одоо яг колоничлоос анх салгахад бол одоо Боргаби гэдэг нөхөр бол нэлээд одоо өөрөө гролтой байсан. Сүүлдээ тэр нөхөр бол одоо олон жил Түнисийн ерөнхийлөгчийг хийсэн юм байна. Ингээд 1999 оны сонгуулиар 99% саналаар Бен Али гэдэг нөхөр одоо ерөнхийлөгчээр сонгогдоод өнөө хүртэл одоо энэ улсын ерөнхийлөгч хийж байгаа юм байна. За ингээд энэ элси хөөрхөн хэлбэрт юмуд бас болох тийм. Зүгээр гаргаж ирээд энэ нөхөр бол одоо ингээд сайхан тоглоо сууж байгаа байхгүй тийм. Өвөө одоо ингээд элсээр тоглоод наранд ингээд усанд орж гэртэл тийм ээ. Асал жаргаж байгаа болсон чинь. Энэ их сайхан цагаан элстэй тийм ээ. Усныг сайхан дулаахан, нэг хүчтэй ширүүнд давлгаа байхгүй.
Бас л одоо жаргалын хорон бол жаргалын орны нэгдээ энэ. Тэгээ үзэх юм ихтэй тийм араб ертөнцийг үзчихнэ, Африкийг үзчихнэ, Сахарын цөл үзчихнэ, Далайд усанд орчихно. Өөр юу хэрэгтэй юм бэ тийм ээ? Тогоонхын төлдөө. Тий, нэг жоохон шопын хийчихнэ. Тэгээд боолоо. Тэгээ сайхан мотоцикл энэ зугаалсан гэдэг зөндөө юм биэлдэ. Тэрүүгээр сайхан зугаалсан гэдэг чинь. За иймэрхүү нүүдлийн төвч бол одоо далайн аргаар их явна да. За энд чинь бол үндсэндээ бол нутгийн нийт 40 гаруй хувийг бол нөгөө Сахарын цөл гэдэг ямар ч амьд юм байхгүй тийм акт цөл эзэлдэг. Тэр нэг хэдэн нүүдэлчин бэрбэрүүд л одоо бас байна тэнд. Яг хуучныхаа тэгж аягаар тэгээд нүүдэл хийгээд хэдэн тэмээтэй юугаач идэж ууд юмстай хүмүүд хаяаны тэмээгээ зохиод идчихдэг юм шиг байна. Тэг сонь сонь газар амьдрал бас тийм ээ тэр. За энд чинь үндсэндээ бол элсний нүүдэл маш ихтэй. За жилдээгээд ингээд 50-аас 100 м газар одоо элс нүүж штэ тийм ээ. Тэгээд нэг хот суурин газар руу элсний нүүдэл ороод өнөө элсээ арилгах гэж зүгээр бөөн зовлон. Гэхдээ энэ нөхдөөч бас хөдөлмөрч. Өнөө нэг пальмынхаа модыг ингээд хашаа мэт босгоод эгнүүлээд ингээд элсний нүүдлийг хаачдаг. За ер нь бол ингээд арабын Сахарын цөлгөөд ингээд зүгээр эднүүсийн одоо өөрснөө зориуд тавьсан мод ойгоод ингэх юм бол Монголоос бол илүү шүү тийм ээ. Яаж идэв тэрийг ингээд тавьж. Бид ч одоо энэ сайхан газар бүгдийг огтлоо дууслаа шүү дээ. Энд бол харин тариад ах минь нөхдөөч. Манай ч бас тэр элсийн нүүлч их байна шүү. Одоо говь чинь наашаа төрсөөр болоод энэ богдуулын цаал чинь 0.9 болцсон байдаг шүү дээ тий. Тэгэхээр одоо бас эдрээс туршлага судалж сурах юм бас их байна. За олон зуун мянган жилийн өмнө Тунисоос бол Карфагены импери гэдэг амар том одоо ийм импери тус байсан юм байна. За энэ империйн харьяал юу байсан бэ гэхээр ерөөсөө энэ Хойд Африк бол тэр чигээр байж исэн. Хойд Африк за тэгээд Урд Африкийн нэлээд хэдэн улсуудыг бол үндсэндээ бол энэ Карфагены импери бол эзэлдэг байсан. За тэр чигээр одоо шинэ Сицил Мицил гэдэг энэ Итали тавийн энэ улсуудыг бол үндсэндээ бол эдний империйн харьяал дотор ордог байсан. Ийм түүхтэй юм байна. За гэтэл манай эрдэмтэн 264 жилийн өмнөөс Римчүүд энэ Карфагены импери гэдэг энэ Тунисийн улсыг бол устгахын тулд их олон жилийн дайн байлдаан хийсэн. Явж үндсэндээ бол Римчүүдийн ялтаар бол энэ төгсөөд үндсэндээ Римчүүд Карфаген улсын нийслэлийг газрын хөрснөөс бол үндсэнд бүгдийг устгаж хийсэн. Римчүүд энэ олон зуун жил ноёхож байсан түүхийн нэгэн гэрчин энэ амфитеатр. Римд 40 гаруй мянган амфитеатр байдаг гэдэг юм. Гэхдээ энэ шиг ийм амфитеатр бол Римийн хэмжээнд байхгүй гэж. Юугаараа байхгүй юм гэж. Эдний түүхэнд үзэх юм бол энэ бол одоо шинэ 40 гаруй мянган хүний суудалтай ийм том амфитеатр гэж үзээд байгаа юм. За тэгээд юугаараа одоо шинэ Римд байхгүйгаараа гайхалтай онцлогтой юм бэ гэхээр энд бол маш олон одоо шинэ ийм Орос гаралд хүмүүс одоо шинэ орж гардаг юм хаалгануудтай. Маш олон 40 мянган хүн 5-6 минутын дотор энтийн болох юм бол эндээс гарч чадна. Нэг бол эндээ орч чадна гэж. Тэгээд түүхэн архитектур онцлогийн хувьд бол яг одоо шинэ энэ хэлбэрээр байсан ийм амфитеатр бол Римд бол ховроо гэж бид нар ярьдаг. Энд тэр олон зуун мянган жилийн өмнө юу болж ирсэн бэ гэж. Бид кинон дээрээс мэдээд тийм ээ. Нөгөө гладиаторууд боолчуудыг газрын боолчуудыг авчраад энд бол одоо цусд гар тулдаан болдог байсан. Ерөөсөө чи юу би юу гэдэг дээр одоо шинэ үздэг ийм актрын болдог байсан юм байна. Хоёрдугаарт хүнд гэмт хэрэг хийсэн, хууль зөрчсөн ялтнуудыг энэ одоо 30-40 мянган хүний нүдэн дээр энд цаазалдаг байсан. Гэх мэтийн ийм онцлогтой их тийм сонин газар бол одоо шинэ Тунисийн одоо шинэ тэр чин сая хотоосоо гараад хэд явчих. За нэг 60 км яваад одоо шинэ анхны хоттой тааж ах юм. Энэ бол үнэхээр одоо бас түүхэн гайхалтай ийм үнэхээр сонин газар байна. За Тунисийн үдэш гэдэг юм уу, оройч гэдэг юм уу? Үндсэндээ бол энэ хэдэн цаг болж байна. 9 таранхуулах юм аа энэ чи ягаад ч үгүй 6 жоохон гөрөөгөл үндсэндээ бол гүнхий болол харанхуулчих юм байна. Гэхдээ Арабын ертөнцид Арабын ертөнцийн байх шүү дээ, тийм ээ. Бид ч надаа ингээд хаяа нэг аялал маялал явах болохоор урагшаа
Азиад явдаг штэ. Тайланд, за тэр Хайнан, за тэгээд Малай, Сингапурууд өөр хайшаач байдаг. Азиад үндсэндээ бол орой үдшийн цагаар бол шөнийн цагаар жинхэнэ амьдрал эхэлдэг. Буужигнаад одоо тэгээд таанц бүжиг шоу моо наано цаано одоо юу болдог. Жинхэнэ амьдрал бол энд оройн цагаар явдаг. Энд бол харин эсрэг юм. Ингээд 6 өнгөрөөд ингүүд ирсэн маамгум бүгд гэр гэртээ ороод өвд хаалгаа зүгээр пам цойжлоод тэгээд юу ч байхгүй. Гонхтой нэг талаар зүгээр амарч байгаа улсуудад бол нэг жоохон тиймэрхүү. Бид тэр гол нь Түнисийг юуг нь сонирхсан бэ гэхээр Түнис Сахарын цөл байдаг учраас тэр Африкийн алдартай Сахарын цөлд яагаад Монгол хүн хөд тавьж болдгүй юм бэ гэж. Тэр нэг сонирн байсан байхгүй. Тийм учраас бид тэр Түнист чинь үндсэндээ 6 хонсон 3 дахь өдрөөс Сахарын цөл гэдэг тэр алдартай газар руу автобусаар явсан даа. За тэгээ уг нь Сахарын цөл бол хаанч байна? Алжирч байж байна, тэгээ Мароккоч байж байна, Сахарын цөл гэдэг ингэх юм бол. Тэгээд баруун Сахар руу анхнаасаа төлөвлөж ирсэн, очиж үзье гэдэг. Тэгсэн чинь баруун Сахар чинь ерөөсөө нөгөө дайн байлдаан ихтэй нөгөө цөл дотроо баахан мин тавьчихжээ. Тавьчих 60-70 мянган мин болоостой байдаг. За ингээд мэдхгүй гайвуулж өнөөдөр нь гисгээд чад хийх юм бол амь хайрын болоо гэж бодоод баруун Сахараас бол бултсан. За сүүлдээ нөгөө Алжир орё гэдгсэн чинь Алжир чинь бас нөгөө аимшигын газар гинэ. Зөвхөн өнгөрсөн жилийн хугацаанд гээд ингээд тэнд сурвалжлага хийхэд нэвтрүүлэг бэлтгэх гээд очисон 60 гаруй сэтгүүлчийг барьж аваад цааш нь харуулсан гэж байгаа байхгүй. За тэгэхээр за бас волидо энэ ч одоо амч нь бас амь шүүтэй гэдэг утгаараа хамгийн аюулгүй байдал талаасаа бол энэ Түнис гэдэг орныг сонгож авсан. За ингээ хотоосоо гараад үндсэндээ бол өнөө алдар Сахарын цөл рүү нь явсан. Сахарын цөл чинь Түнисийн бол үндсэндээ бол баруун урд хэсгээр ингээд гонжисэн урт элсэн цөл байд юм байна. За ерөнхийдөө газар нутаг бол нэг иймэрхүү үнсэн саар цөлөрхөх газар нутагтай. Юу ургад юм бол яад юм бол гэдэг ингээд үгүй. Ерөөсө цөлд юм ургуул болд юмаа гэдгийг энэ нэг муу нэртэй луу данстай залхуу гэдэг Түнис өвчин энд ургуулж чадаж байна. Монголоос илүү их ой мод энд Түнист байж байна. Улаан буудын ясар их ургас авдаг гэж энэ тамны энэ ч одоо юу гэсэн үг вэ тийм ээ. Гэх мэтээр бас хөдөлмөрч арабууд бол их толгой ажилтдаг сүрхий улсууд гэдэг нь харагдсан. За энэ бол ердийн одоо арабын нэг зам зуур дайралтсан тосгон хэмэд манайхаар бол одоо нэг сумын төв юм уу хайш юм. За ингээд нэг хэдэн километр яваад байсгаал зогсно, тамхиа татна, агаар амьсгална, цайгаа уун. За битэрийн командад Оросын ард түмэн хамт явсан. Оросуудтайгаа цуг явах ч бас алдчихгүй шүү дээ. За Сахара элсэн цөлийн Тэмэтэ нэг нүүдэлчин ард түмэн Берберүүдийн одоо үндсэн нутаг. Энэ Түнисийнхэн нэлээд урд чигээд бол байдаг. Энд бол ерөөсөө хүн амын нэг 20 хүрэхтэй өгөөтэй хүмүүс л амьдардаг юм байна л та. Энэ Берберүүдийн үндсэн одоо шинэ эргэн суурьшил маягийн Берберүүдийн амьдардаг гэр гинэ. Ерөөсөө зүгээр өөрсдөө юм тийм элсэн хатуу элсэн тийм мөрөгцөг эргэнүүд их байт юм байна. Энийгээ цоолол энэ дотроо ороод амьдарчдаг. Тэгээ энэ яагаад гэхээр бас нэг талаар энэ халуун элсэн цөлд чинь их тийм сэрүүхэн байт юм байна л да. Тэгээд эдний ерөнхийлөг саяхан хөрхий Берберүүдийг санаа зовсон юм уу? Нэг бол одоо олон түмнээс бас нэг жоохон эцс юм уу яасан юм. Та нар одоо гадаадны улсууд ирэхэд бас эвгүй юм аа ингээд чулуун дотор нөхөн гэр дотор амьдраад одоо онцгүй юм байна гэдэг. Энүүхийн чи 20 жилийн өмнө нэг том жижиг хот барьж өгч. Нэг нь чи манайх нөгөө өсвөлийн цаатан гудаа бас нэг улаан уул суманд нэг та нар уулнасаа гуулдаа ярьсан зүгээр эвгүй юм байна шүү дээ. Хэдэн байшин барьж өгсөн шүү дээ. Ижлэхүүдийн түүх давтагдсан юм байна. Одоо үрлийн Берберүүд нь суудаг. Берберээр хэлээрээ ярьдаг хүн бол туулийн хомс цөөхөн үлдсэн гэдэг. Энэ ч бас муучгүй. Дотор нэлээд олон тасалгаа аавын ээжийн өрөө тэгээд очны өрөө галтгаа дүүш баан жорлон одоо өөр юу гэдэг бүх юм байдаг гинэ. Орж үзээ хэдүүлээ Берберүүдтэй танилцсан. Харин цаа чинь Түнисийн цөлд Берберүүд бол усаар гачигдсууд их баг гинэ. Харьцангуй усны нөөц ихтэй томоохон цэвэр усны судлууд байд юм байна. За энэ бол яг манайхантай адилхан хаваагаар ус татдаг юм байна. Нэлээд доороос усаа авдаг юм байна. За ингээд энэ бол зүүш бааны өрөө бүх юм байна шүү дээ. Оо бас шампунь та. Янзын. Цэцнээс сайхан байна. Наач нь юу вэ? Төстөр юу? Склад мат. Склад. Үгүй мото бацац мах шүү дээ. За тийм байна.
Хаашаа чинь Түнист чинь Монголоос их илүү олон мод байд юм уу та. За энд оройн цагаар амарнаа. Хэвтэн. За бэрбэрүүдээ галтгаа. Юу сайн сэрэх юм шүү дээ. Сараш нөө. Хийцтэй зэмэн байгаа шүү. Скаасан билээ. Бууж байгаа тийм ямар олон тоо шангалттай байж тээ. 1 2 3 4 5 6 7 8 тийм нэг юм ааш. Энэ ч нэг зүгээр оромж юм шүү аа. Хаалуу. Тэтэч юм. Цаана шохоод чимүү юу юм. За, Шохоод өгсөн байна. Это мы думаем 450 лет. 450. Оо хинтүү. Бэрбэр болоод. Выходили грудит? Маш их тариад байдаг. Сүүлийн хэмжээнд энэ тарин Улаанбуудаа маш хэмжээгээр тариад гайхалтай сайхан ургаж байгаа хэрэг. Элсэн шилд Улаанбуудаа ургана гэдгийг өстой ойлгохгүй. Тэгээ болдгол юм байл л одоо хөлмөр. Это потому что больше Магриб, это означает замок. А наш президент стран, Британия, Ингээд шууд энэ Тунис, гол Тунис и Ливия, это место все называется Магриб, для ислама. И кроме того, раньше жили в Низаме. Это самое западное. Видели, как туда Хэмжиг болж байгаа байшин гиндэ байшин ч юм уу энэ ч одоо мөрөгцөг одоо шороо хор ингээд хэлсэн юм шиг манай өвөгийн онцлог орон шиг байна. Ингээд гадраа сайхан зулаад нас хийсмэвстэй нараад ч юм уу хийсрээ бол гайхалтай шүү дээ. Чиний өрөөтэй хийсэн. Манайхаас баян юм биш. Энэ одоо солон хосуудынх нь гад. Самое интересное. Энэ ч хахаа биш. Хараад өрөө. Өөрөө шууд юун дээр Усан дээр үү? усан дээр ярьсан юм шүү дээ. Бөөст чивтэй бөөст ч бай. Хамаагүй хүний оронд онцчихсэн. Юу нөө Бэрбэрүүд бол их олон хүүхэдтэй гэсэн. Сүүлийн 50 жилийн өмнө эднээс нэг 4 сая 5 сая орчим хүнтэй байсан. Одоо бол 10 болчиход байна гэж байна. Сүүлийн үед бол нөхөн төрчд үржилт бол маш их сайн явагдаж байгаа гэж авсан. Энэ бол үндсэндээ бол бас нэг дээр социализм үед манайхан ч нэг гадна дотны сайдрах нарыг нэг үзүүлэн гэрүүд байдаг шнэ тийм ээ. Тийм юм үхээр арайч бас биш. Энэ дотор нь бол хүн амьдраад байгаа байхгүй тийм ээ. Бид тэр яг өнөө хитэн энэ айлын эзэд бол байхгүй. Тэмээнд явцсан гэж байгаа байхгүй. Тэг гэрээ онгорхоо орхицсан. Тэгээ мань мэт юмнууд ороод орон дээр нь гівтэж өрөөд ингээд хамгийн минь уудлаа суугаад байдаг. Тэгэж манайх ч бас нэг тиймэрхүү байсан шүү дээ. Үу таалах гэж байхгүй эсхий гэртээ дуртай нороо цай уугаад гараа явчихдаг. хүмүүс нь хондоо явцсан байдаг. Тийм юм аа. Тэгээ ер нь буусан буудалд болгонд одоо энэ тур эйженси буюу тур агентлагууд ийм жижиг жижиг юм их санал болгоно л доо тийм ээ ийм жижиг турууд. Тэгэхээр энэ Сахар руу явах тур маань 140 динар болсон тийм ээ нэг хүний. Тийм. Тэгээ 3 хоног. Тэгээд Тэгээд стат тэгээд доошоо шүүсэн гатмжигч. Зөвхөн олив гэдэг бол энэ тийм орлогын гол их үүсвэр тийм ээ. Олив бол маш их хэмжээгээр бол тайрна. За тэгээд олива өөрснөө ч хоолндоо хэрэглэн, тосын ашиглан, экспорт нь ч их гаргана. Оливкой масло гэдэг чинь бас л үнэтэй. Ерөөсөө бид нэг Европоор явж байхад бол тэнд хаанхын оливын тос зарж байгаа нөхөр ерөөсөө энэ нэг Марокко, за энэ нэг Түнис гэсэн газруудын л одоо оливын тоснууд их байдаг. Тэгээ оливын мод бол их сонио юм ч гэдэг. Зарим оливын мод 3000 жил болсон гэдэг байгаа. Би худлаа сонсноо тэр нөхөр худлаа туучив. Тэгээ оливын модыг тарихад бол хоорондоо бол 12-оос 20 метрийн тийм зайтайгаар тарих хэрэгтэй. Тард юм байна. Ягаад гэвэл нөгөө үндс нь
газрын гүнлөө ордыг их өргөн тархдаг учраас. Сайн жуулчдын автобусны 60 км яваад нэг юм сайн газар байдаг болсон. Энэ сахархууч ерөөсөө үүсэх юм алах. Юу вэ нэрс нөл нэг оюутан модын тавьчихсан юм. Эсвэл энэ оюутан модоор бас амьдралын гол их үсэр бол энэ юм байна. Энэ оюутан модоор энэ амьдрын юмуд хийгэж уустах заах юм. Үнэртэй гинэ. Заник содон үнэртэй. Шагнахаар найгуу санаа. Маргад шуугаад ах юм. Энэ сахар махаар энэ арабын чинь өөрчлөлтэй маа. Яаж сахар хүмүүс төрчих вэ? Яа бацар байна. Монгол хамаагүй дээ юм байна. Энэ юу юм гээд гайхаад байсан. Энэ сүлийн роза жижиг гинэ. Энэ таавс нэг соёроос ингээд олон жил зөв уруулаар ингээд сэтгэл шиг юм гоё хэлбэртэй талцлуудтай янз бүрийн гоё ингээд талцлуудтай ялдсан. Тэгээд сүлийн роза цэцэг гэдэг юм нэртэй байдаг юм. Гэтэ энэ бол тийм агууд байд юм байна да. Агуу тэгээ жоохон чигтэй газар. Таавс ил олон жилийн турш холдоод энэ чулуулаг болоод ийм гоё цэцэг хэлбэртэй болоод болчихсон. Тэгээ энийг илүү зарж бас бизнес хийх юм. Энэ гоё юм байгаа л да. Айгуу сони сүлийн роза багтай. Үнэхээр сүлийн роза амар гоё талцлуудтай. Таавсны талцлууд юм байна. Том хүндэд бидний мэддэг одын дан гэдэг актер кино байдаг шүү дээ. Тэрийг түнээс тэрж авсан юм байна. Түр 5 жилийн өмнө гэж байна. Бас английский пациент гэдэг, English patient гэдэг бас тэр киноныг бас энд авсан гэдэг гэж байна. Тэр тийм кино зураг Холливуудын ирэх дуртай газрын нэг гэж юм да. Тэр бороо маш бага урдаг учраас надбаар юм борооны ус тогтоох юм залангууд хийсэн байна. Жилдээ одоо 1 юм 2 бороо ордог. Заавал өөрсдөө хонцны хувцсыг өмсөхийг хүсдэг. За бараг шаарддаг гэж болно доо. Тэгээ энийг өмснөхөд төлөө 1.5 динар төлдөг. За тэгээ энэ нэг талаар бол бас гадны улсуудад сонирн боловч хоёрдугаарт бол хүчээр ингээд чи заавал энийг өмсөх ёстой, өмснөхөд төлөө тэдэн төгрөг төлөх гэдэг бол бас нэг тийм тулгаж бол хүнд бол болохгүй л дээ тийм ээ. За зүгээр энэ төрөлтэй бол бизнесийг бол янз бүрийн байдлаар хийндэ тэмээгээ унуулчин, морио унуулчин, за юм дельтаплануудаар явуулчин, шүхэр боршуутаар буулгачин тийм ээ. Ер нь мөнгө яаж хүний хармаанаас мөнгө суульж болох уу гэдэг бүх аргыг бол энэ нөхдүүдийг сайн сэдчихсэн байгаа. Тэгээ эдгээр ч өөрсдөө нэг эчин завуу гэж байхгүй. Нөгөө ерөөсөө шууд ирээд тулгаал одоо тэг ингээл ингээд тэр нэг талаараа бол жоохон зовлонтой. Сахарын эсэн зүйл. Сахарын эсэг нэ. Манай Монгол эсэг бодох юм бол энэ хараа бүр юм. Цемент шиг юм. Маш нарийн ширхэгтэй мундаг эсэх юм. За тэгээ сахарын цэлийн энэ эсэн манхан ч нь бол хаавайсан одоо шинэ баруун сахараас эхлүүлээд Марокког дамжаад Мароккогоос явсаар хагаад Алжираар ороод Алжираас одоо шинэ Түнисгээд ингээс хашаа үргэлжилчихсэн юм байна. Энд бол чигтэй халуун байна. Энэ бол эд халууных нь үе биш гэдэг байгаа шүү дээ. Гэхдээ энд бол халуун, ус алга, нийт одоо шинэ юм элсэн манхан яаж энэ хүн амьдрт юм бэ? Вөө мэд. Эдний одоо шинэ нөгөө нутгийн берберүүд л одоо хаана гоож хаана нүүдэлж хаана одоо ус байдгийг бол эдгэрл мэдхээс биш одоо. Энд бол хүн бол ёстой жинхэнэ ангаж өгөхээр юм амьдралгүй юм элсэн зүйл байна. За энэ жуулчдыг авч явж байгаа улсууд үндсэндээ бас зарим юмнаас бол их болгоомжлож явах хэрэгтэй гинэ. Ерөнхийдөө одоо энэ нэг Арабын мундаг гоё мордсон улсууд бол дахиад ирэх юм. Тэгээд дээрээс ингээд уунгаа зураг авах ингийг болгоомжл одоо шинэ нөгөө зоос таксины чинь шот ч гүгээд байдаг. Тэмээч муу ялгаа байхгүй. Энэ дээр унах юм уу суух бүх тоолонд одоо шинэ өнгөл гүйж идэг. Манай одоо шинэ нэг хэрэлж очихоор нэг хэрэлжээ хэдэн баян ихүүд морь аваад гүйдэл нэг ингэдэг штеп. Яг л тийм амьдрал өнөөдрийн арабуудын хэмжээнд бол байна. За тэр ингээд орилол бараад гачан амтэн дагуулж ирээд энийг аавмаа угээл. Энэ одоо цөлийн юу гэнэ? Цөлийн үнэр. Hello, how are you? Ça va? C'est possible. Okay, done. Oh, no, stupid. Moment. Okay.
Телебоюз. Алибаба. Как себя зовут? Алибаба. Телевизион? No. Жемел? No, I'm from Tanzania. Танзания? Tanzania, yes. What you do here? Энэ нөхдүүд үнцэндээ бол мэдэхгүй л дээ. Танзаниас ирсэн гэхэд бол эдгээр оо тийм үү гэж яах чинь. Ер нь бол боловсролын хувьд бол эдгээр ирсэн шил дотроо одоо чинь ямар ч мэдээлэл байхгүй. Ингээд одоо Африкаас ирсэн хүмүүс Цангаа нэг чам өгчих нэг тамхилчих нэг өгчих тэгчих гээд өстө нэг зулгааж өгөндөө таныг бол өстө нэрэ. За ингээ өнөө хэдэн Осууд чинь тэмэн дээр бол нэгээр нь мордуулсан да тийм ээ. Нэг хөхтөө. Гэтэ нэг хөхтөө тийм биш унахад аюулгүй юм л. Би нэг байтга хоёрыг ч одоо хүртэл тэмээ онд үзээгүй шүү дээ. Манай тэмээ бол хажууд хамаагүй амар. Хамаагүй амар. Гоё. Муу энэ ч урагшаага унаж өхмээр юм байлээ. Их эвгүй явдалтай. Яа базар байна. Тэг нэг имэйл гэх юм уу, олбог гэх юм уу нэг юм сонин тэр нэгүүлжийн хаалттай тавьсан. Тэр нь тэгээд эннийх нь олмон сул минийх ч одоо эгээтэй хүзрүү нөрөө тонгорч өгсөнгүй шүү дээ. Тэгээд нөгөө тэмээний эзэн маань тэмээгээ сүгдүүлж чаддгүй, өнөөх нь муухай ааштай гэж ирдэг. Яагаад сүгддэггүй? Би дээрээс нь бууж чаддгүй. Ястаа нэг хэсэг газар мөнгө эвгүй болсон ш. Өөрөө ондоо. Би явах. сүүлталтаа явгын усан багш тийм ээ. Что явдаг тийм ээ. Тэгээд ирсэн групп болгоныг бас ялгахын тулд ялгахын тулд бас өнгийн налчуур зүүж өгөн тийм ээ. Манай групп гэдэг энэ улаан малгайтай багш. Дараа нь ирсэн групп ногоо малгайтай багш. Малгай гэдэг юм энэ ч одоо юу гэдэг юм бэ? Толгойн альчир. Чадраа гэдэг. За ингэж бодоод үзэх тав харж байгаа шүү дээ. Том том автобусаар буугаад тэгээд нэг хүнээс энэ чинь одоо баг 5-6 евро салгах гэж байна да. Ингээд үржийл дээ тийм ээ. Ингэх юм бол бас шон хөдөлмөр энэ бизнес хийж болно. За Арабын Сахарын цэгт очиод би тэр нэг гайхалтай сайхан зүйлийг өдөрөө үзсэн. Энд очисон хүн болгон бол энийг бол зайлшгүй үзэх шаардлагатай. Сонин байгалийн юм тогтоц үзэгдэх юм одоо юу гэх юм. Энэ зүйл болд юм ээ. Сахарын цэгт нар мандах юм. Яг очиод битүүн үзүүлэх сайхан. За энэ Африкт сонин зүйлүүд их байд юм байна. Африк ТV-ийн хамгийн том давстай нууруудын нэг. Энэ нь бол одоо тэр чигээр нь бол давс юм байна. Манайх нар бол одоо хож мал болоодыг сайхан харгалах ийм газар нутаг байна да. За энэ давс уул байна. Энэ давстай уулнаас энэ химийн янз бүрийн холцтой одоо шинэ уснууд ундарч гардаг юм байна. За тавхан харж байгаа. Могон ус байна, удаан байна, арай цэнгэлдүү байна. Одоо янз бүрийн уснууд эндээс бол гардаг юм байна. За нэг гэм нь бол Африкт бол Усх муутай гэж дөрөв хэлсэн тийм ээ. Нуль давстай. Ямар сандаа би өглөө босоо толгоогоо угаасан чинь чигээр зууралдаад нэг наалтан бадар наацсан юм шиг юм малгай өмссөн юм шиг юм боллоо шүү дээ. Очиж одоо шинэ шампунд ч угаахгүй бол энэ бол яг нэг хуйгалцсан толгойтой ийм л болчихлоо. Ийм сонин газар юм байна өгтөө. За энэ нуур бол гэсэн сонио. Энэ нуурын урт бол 100 км гэж байгаа. Өргөн нь бол 50 км. Их олон жил болж байгаа. Ингээд ерөөсө цул давс. Тэгэхээр одоо гайхалтай сонин тийм байгалийн тогтц газар байлаа. За тэр дээргүй Түнис ирсэн улсуудыг бол энэ бол очих ёстой нэг гол маршрут юм тийм ээ. Манай тэрэлж аятай. Өглөөний нар мандахыг та харж болж байна. Энэ агуу том Африкийн давс нууран дээр Сахарын цэд нар хэрхэн мандахыг харж болно. За энэ нэгтэй ууж болохгүй байх л гэж цуллаа. Амар давсч үзсэн л дээ бас. Цав цагаан юм сонин газар. За бид хэд эхлээд эхний хэсэгтээ бол автобусаар явсан. За автобус явж болохгүй элсэн цэл газруудаар нь бол одоо ийм джипнүүд тийм ээ. Дандаа ланд крузеруудыг хөлөглөөд 3-3-аар суулгаад ингээд энэ Сахараа цөлөөр давхиж өгсөн дөө. Бас л сони юм байл энэ. Элсэн цөлөөр одоо джиптэй ингээд энэ чи их хурдан давчих юм уу? 100 гаргаад ингээд километртэй ингээд урд хойноороо зарим нэг нь уралдаа. Тий аягтрын болж байгаа юм чинь. За ингээд явж бас л одоо нэгэн сонин байгалийн тогтцтой газар ирсэн. Энэ бол бас л үнэхээр гайхалтай тийм газар. Оазис гэсэн үү? Тийм оазис. Яг нь ийм байгалийн цаанаас нөгөө өөрснөө нөхөж ургуулаагүй цаанаас тогтолцтой ийм газрыг оазис гэж байна л да.
За энэ бол Атласын нуруу гэдэг маш урт үргэлжилсэн манай одоо Алтай нуруу шиг их урт нуруу байт юм байна. За их авсан газрнууд хаа байсан? Мароккогоос эхлүүлээд Алжираар дамжаад тэгээд Түнисийн ерөөсө зүүн хязгаар хүртэл үргэлжилсэн юм урт нуруу. Тэр хад шолуулаг их тийм сан тогтцтой юм аа. Энэ нутгийн улсуудын хэлж байгаа юм бол энэ зүйл ерөөсө хуучин бол далаа байсан гэж байна. Энэ бол одоо далайн ёроол гэж идэв үздэг юм байна. За үнэхээр ч тийм юм уу гэж. Энэ хатнуудыг ингээ сайн ажиглаад ингээ харах юм бол тэнд янз бүрийн дун, хясаа, элдв далайн жижиг хорхойд байсан одоо шинэ уул мөрөл байна. Ингээ энэ шулуун болон ингээ аваад үзсэн бол зөв ингээ нарийн харах юм бол нэг жижиг далайн амт. Тэгэхээр эдний яриад байгаа бас тийм оргүйч биш. Ортой юм уу гэж. Ингээ санагдлаа. За тэгээ Сахара бол өөрөө үндсэндээ ус багтаа гэж хэлсэн. Гэхдээ түүнээс бол харьцангуй Африк орнуудыг бодох юм бол ус гайгүйтэй. Сая бидний хардаг одоо энэ уулын жижиг горих гэдэг ихэд бол секундэд 15 жилийн өмнө секундэд 400 литр ус шахдаг одоо шин тийм их тийм түргэн усгалтай гол байсан юм байна. За мөн энд пальма бол их тийм энд бол энэ бол ерөөсөө байгалийн зэрлэг пальма. За пальма хэд насалдаг гэж пальма үндсэндээ 150-аас 200 нас насалдаг. Актер урт одоо шин настай ийм мод байд юм байна. За пальмагийн навчаар бол үндсэндээ нутгийн иргэд бол сайн дарж агаад дар сүрт хийж уудаг гэж эндхийн берберүүд ярьж байх юм. За мөн берберүүд юу ярьваа гэхээр энэ пальмач нэг бидний нэг хаяа зах дээр зардаг бошиг биш юм да нэг ингэс нэг юм самар байдаг шүү дээ. Юу гэдэг юм бэ гэж одоо. Ингээ идэхэд дотроо нэг юм хоёр бүндгэл чөмөгтэй. За тэр бол энэ пальмад бол их ургах юм байна. За тэгээ энийг хураахын тулд бол одоо шинэ нутгийн иргэд бол энэ модлуугаа авирч гараад эднийхэн чинь сармагч шүү дээ. Тэгээ Яманы 2 ивэр барьж байгаад Яманы 2 ивэрээр босож унгадаг гинэ нөгөө тэр нэг самарнуудаа. Самарнуудын багцаараа ингэж байх юм. За тэгээд тэр самраас чинь бол одоо шин тос харгад юм байна, өөрснөө идэд юм байна. За тэгээд аргаар бүх үйлдэл хийдэг учраас бол үнэтэй. Одоо манай тэр далайн эжмээ ээждэр ч бас баг үнэтэй байдаг шүү дээ самарч. Үнэтэй байхаас аргагүй. Бүх юм гараар хийдэг учраас бол үнэтэй юм байна. Хоёрдугаар энэ нөхдүүд чинь энэ самраа их хайрлах юм. Яг л бас мөнгө олдог гол их үүсгэн учраас бол хүчтэй салхих юм уу борооноос хамгаалаад болсон үедээ бол самарнууд амархан парк гэдэг ундаг газар унаалууд хагараад одоо хэрэглэхин арга болдог. Тийм учраас өөрхөн нэг юм одоо нөгөө манай нэг 100-ийн ут маягийн юм гялгар утнууд дээрээс нэг уурчих. Тэр нь бол нэгдүгээр бол бороонд одоо шинэ цохигдоод илжирч ялзрахгүй, хоёрдугаар салхинд одоо тасгаад унчихгүй гэдэг ийм маягаар ингэж хамгаалдаг юм байна. Ер нь сони юм аа ингээд энэ байгалийн өөрөөс тогтдог энд ч далай байсан гэдээ бодохоор одоо гайхалтай үнэмшигч ч үнэмшгүй байх ч хэцүү. Үнэмшгээс арга байхгүй. Тэр одоо шинэ энд бол далайн эрдэ байна тийм хадаар зөндөл байна гэдэг юм. Тэгэхээр сони юм аа наасаж чинь. Энэ айгүй сонин чулуу гараа. Бүббөрн гэж чулуу байсан. Хагалгаар дотор ийм сонин юм талстууд их байдаг. Энэс нь үнэн сонирхолтой юм байлээ. Тэгээ өөрснөө энэ уулнасаа чулууга хүрд зэдгүүр хаглаад ингээд жуустад зарчдаг. Хямдхан зарж ирсэн шүү тийм ээ. Хямдхан. 1 евро. Тийм. Энэ чинь бол бас нэг 50 цент маягийн ч юм уу тийм ээ. 1 евро өсрөөд 1 евро. Тэгээ энэ зориг чинь одоо шуудагаар нь ачаад ирэхээр нөгөө онгоцны ачааг хийлэн биндээд одоо даанч олныг авчирч чадсангүй тийм ээ. Тэгтээ бол ер нь Монгол энэ Азийн энэ Сахарын сарнай бол ганц над байж магадгүй генесийн ном бичигдгүй яах. Тэгээ энэ нөхдүүдийн нэг авууштай тал нь мянганыхаа замыг их сайн хийцэн тийм ээ. Үндсэндээ бол зам бол энд бол үнэхээр сайн. Одоо хүртэл ингээд шинээр зам хам бэлтгэл байгаа байхгүй. Ягаад гэвэл зам нь өөрөө мөнгө болдог учраас энийг бол энэ нөхдүүд их актив сайн ойлгож байна л да. За энэ зам зуур бол нэг жижиг одоо энэ уул уурхайн үйлдвэрүүд бол нэлээд байсан. За жоохон Жоншвай нэг энэ хар туглаг байна нэг энэ за элдв босын нэг жоол юмнууд бол энэ бас байна. 300 гаруй жилийн түүхтэй том хот байсан юм байна. Тэгээ харамсалтай саяхан одоо 1963 онд асар их бороо ороод энэ уулын үеэр тэр чигээр энэ хотыг бол балгас суулгаад урсгаад явуулсан. За энэ хотоос бол ерөөсөө ийшээ бол 15 км-ийн зайд Алжирийн хил харагдаж байна. За үнэхээр бол энэ бол Алжирийн хил дээр үндсэндээ бол Алжирийн жижиг хот тосгод бол эндээс бол харагдаж байлээ л дээ. Гэтэ эний чинь одоо энэ нэг балгасын усанд урсцсан гэдэг энэ хот гэхэд хаашаа чинь тосгон гэхэд хаашаа чинь
Энэ Арабын ертөнцийн Типичний Арабын байдагд одоо шинэ Арабын нэг жижиг тосхон шүү дээ. За тэгэд Арабын цэгэл бороо ордог. Түрүүн гайхуу хэлжсэн жилдээ ганц хоёр бороо ордог ч гэсэн орохтой бол одоо зангарахтай ордог. Зангарахтай ордгийн улмаас бол бүхэл бүтэн одоо энэ эдний яриад байгаа нэг хотын урсгаад аваад явцсан байх жишээтэй. Манайд зөвхөн сайхан байгаль, онгон байгаль байна гэж манайхан ч бас яриад байдаг шүү дээ. Бас тийм биш юм байна шүү. Хаавсан Африкч ус хүрхэн байна. Онгон сайхан байгалууд нь ч бас байна. Тэгэхээр бид нар бас өөрснөө сайн явж юм үзэх хэрэгтэй юм шиг байна л да. Тий, бичиг үсэг боловсролын хувьд сүүлийн үед энэ ерөнхийлөгч бол их анхаарч байгаа юм шиг байлаа. Одоо хэлсэн шүү дээ хэдхэн жилийн өмнө нэг эмэгтэйчүүдийн 90 гаруй хүн бичиг үсэггүй байс нөхдүүд одоо бол үндсэндээ бол бичиг үсэгтэй болох нь битээ хэл маний битээсээ давж гараад доотлын одоо нэг түнийс араб нөхөр 3-аас доошгүй гадаад хэлээр чи ярих ёстой гэдэг ийм шаардлага тавьчихад биш үү. Тэгээд ярьчих ч бай тэр найз нар чинь хөөе тамина. Тийм учраас бол одоо энд бол их сонир. За 13 дээд сургуультай Манайхыг бол 10 дахин 100 дахин баг юм уу тийм. Манайх 130 дээд сургуультай газар шүү дээ. Газар байна. Сургууль тийм ч мууч биш. За энэ сонин энэ хулснууд зараад байгаа. Энэ одоо нэг сонгон шиг юм биш тийм. Сонгон биш хулсан байл л. Тэгээ энийг ингээд энэ чигээр наваад явах юм бол 7-оос 14 хоног усгүйгээр энэ аваад явж болно гэж байгаа. Тэгээ бид тэрийг ятгасан. Та хоёр Монгол очиад хулс тарьчаач гэж. Энд 14 хоног усгүйгээр тээвэрлэж болно шүү дээ гэж. Тэгээ гадны нөхдүүд бол их авах юм байлээ энэ дээр Монгол ирээд ямар хулс ургах юм биш дээ. Бидний мэддэг. Мужской род, женский род. За 3 недели без воды. Манайд зорж байна. 21 хоног гэж. Тий. 21 хоног гэж. Ирэмээр навах хэрэгтэй гэдэг байхгүй. Тэгээд энэ ч одоо ирэмийн одоо яач ч юугаар нь шинжт юм байгаа. Гранат ихтэй тийм ээ. Гранат гэдэг үг энэ чинь. Тийм ч гэдэг манайх гранат л гэдэг. Монголоор юу гэдэг юм байгаа. Хэлбэлдэг гранат бол биш шүү. Манай энэ урдаас ядтаас их орж ирдэг шүү дээ. Гэхдээ юу гэдэг сайн гэдэг яриад байдаг. Дарслан их сайн гэдэг байхгүй нэг. Тэнд бол гранатууд их байдаг юм байна лээ. 800 төгрөг гэдэг чинь одоо зах дээр манайд ямар нэгтэй бүү мэд. Манай үнэтэй хоо. Аяд хийж байгаа монголчуудаа нэг сонирхолтой хэлмээр байна. Афганы байн за Чечня вэжэн за мөн Иракийн байн энэ бүх байнуудаас үүдээд ерөөсөө далайн улсуудад шаах гэдэг ийм актер зүйлүүд бодсон сайгүй гарч дэлбэлтэнд бол олон зуун мянган хүн өртсөн. Тэр тусмаа гадаадынхан их зорчдог ийм төв гудамжууд төв талбай боцоорын газруудад бол удаалараа бол ээлж бол дэлбэлтүүдийг бол хийж хамтрыг бол үлдэж байгааг бол та бид сайн мэднэ. Тийм учраас хүн бүр эдгээр орнуудад явахдаа туйлын болгоомжтой яваачаа гэдгийг бол хэлэх байна. Түүнээс орон бол харьцангуй тайван орон ч гэсэн энэ бол далайн орон. 90 гаруй хувь нь бол одоо шинэ далшууд байж байгаа. Тэгэхээр юмыг яаж мэдвэ? Энэ дотор бол одоо шинэ исламын шашны үзэлтэй нэлээд экстремистийн хүмүүс ч одоо цөөнгүй байгаа нь бол мэдээж хажуу талд бол Алжир гэдэг нэлээд одоо актер орон байж байна. Зөвхөн нэг жил гэхэд одоо шинэ 60 гаруй үзэлтэйг бол одоо ийм актер орон Алжир гэдэг орон байж байна. Үүнээс гадна хажуу талд одоо шинэ ливийг одоо шинэ Каддафи гэдэг актер нөхөр бол бас одоо толгойд нь суулцсан юм далайн актер хүчрэг орнууд байж байна. Тэгэхээр ийм орнуудад явж байхдаа туйлын болгоомжтой байгаа ч гэж хэлэх байна. Одоо хайтай юм шиг манайх одоо ямар нэгэн хэмжээгээр Иракийн дайнд бол Монгол улс зэрэг оруулчихсан байж байгаа. За мөн Азиас бол Япон, Солонгос гэх мэт нэлээд олон зэрэг оруулсан. Энэ зэрэг оруулсан улсуудаас далайн одоо энэ экстремист хүчин бол өшөө аавна. Цус өшөө аавна гэдэг актер зүйлийг бол бичсэн. За өшөө аавах орнуудынх нь одоо шинэ тоонд бол Монгол улс бол орцсонд байж байгаа шүү дээ. Тийм учраас бол маш болгоомжтой байгаа ч гэж. Хоёрдугаарт бол одоо зөвхөн миний бодлоор энэ тэнүүгээр явж явах бол хүн амтан их сонирхох юм да хаанаас ирсэн гэж. Тэгэхээр миний бодлоор бол одоо Монгол гэдэг нэг хэлээд байх юм бас яад юм бол гэж. Тэр нөгөө нэг актер нэршил жагсаалтан дотор чинь Монгол бол одоо шинэ өшөө авах орны тоонд орцсон байгаа гэдэг үднээсээ бол бас хэцүү юм. Зүгээр хаанаас ирсэн гэхээр одоо юу гэдэг юм тийм ээ. Япон гэж болох, Солонгос гэж болох. За харин
Хятадд нэг хэлж болох юм. Зүгээр болохгүй бол чуугч гэж байна. Хин мэдлээ гэж бид нар үнэндээ бол мэдэхгүй шүү дээ. За ингээд бид тэр энд чинь 6 онцлоо шүү дээ. Битэрийн аяллаа маршрутын дотор бол гэнэ хамгийн олон хоногийг бол бид тэр Түнист өнгөрүүлсэн байгаа юм да. Тэгсэн. За ингээд орой хийх юм байхгүй. За нэг шоу байдгүй гэж чи бас нэг мэрсэр газар нэг Шоу байна. ханаастай шоунууд бас байна. За ингээд энэ нэг шоуг нь орой очиж үзсэн яа зүгээр байх вэ? За ингээл зураг аваад байна те. Баг нэг хүн болгоноос ингээл гарахт нь тэр зураг аваад зарна. За бидний ардын урлаг циркийн хөтөлбөртэй холбоотой юм яагаад байгаа юм бэ? Энэ бол ганц арга бүжиг бол биш л ятаараа тийм. Ганц байдаг пивнийхаа шилийг тавьчихсан тийм. Шилтия гэдэг. За түрүү хэлжсэн араб ирчүүд ямар хөөхөнд Дуртай вэ? дуртай гэж. За нэг иймэрхүү хөөхөнд араб ирчүүдийн нүд бол унан да. Тэгээ зойлог харамсалтай гайтай юм шиг энэ бас бандагарууд ховроо тийм ээ бас бүгдээ жондог байсан. За үнэндээ бол манай ардын бүжгийг бодох юм бол нэг элдв хөдөлгөөн байхгүй. Зүгээр та энэ бүжгийнээс доош тий өгсөн биеийн хөдөлгөөн сайтай бол энэ бол их сайн бүжигчээ гэж хэлж болно. Тэгээд энэ ч нэг арабууд 40-50 жилийн дотор ягаад 2 дахин өсвөө гэдэг чи одоо энэ хөдөлгөөний чи бас ачхав явуулсан. Манайхан сайн сурч үсэх юм шүү гэж. Тэг ядмгаа юм чаава үжигчтэй. Тэг гадныхан бол эндээ дуртай алгадаж шаал хуваа гэж үсэж байгаа юм. Хоёр болохоор манай бүжигч сайн болооч тийм. Манай Монгол бүжиг бол үнэхээр одоо олон үндэсний ясны бүжиг бол хурдтай, ритмтэй, хөдөлгөөн сайтай, олон өнгийн гой хувцснуудтай тийм ярих юм байхгүй шүү дээ. Энэ нэг хоёр араб нөхөр нөгөө бандаар хүүхнээ болооцолдол шилмээр байлж байгаа юм шиг байна. Янз нь тийм ээ. Артмны үсэхгүй дөө. За яах вэ? Гэхдээ бол ер нь бол арабын ертөнцийн бол таавхны хөл тавиад үзчих хэрэгтэй. Олонх нь үзээвэд үдээ бас тийм ээ. Тийм манайхан сайн явж байгаа. Тий явж байгаа юм шиг тийм. Гэхдээ Түнисээс илүү Арабын Эмират гэсэн нөгөө баян газрууд руу нэг яваад байгаа юм л да тийм ээ. Энэ бол бас их тийм сонин газар. Тийм юм хөө газраас яваад үзчих хэрэгтэй. За арабын одоо энэ гадаадын жуулч дотроос бас мистрийг шалгаруулна. За ингээд бидэнтэй байсан гадаад нөхдүүд дотроос энэ авгаал нэг мисэр шалгарч болтой. За энэ бол жинхэнэ бас араб юм ихтэй. Энэ бол цэвэр араб бүжиг тийм ээ. Арабын султан хаанууд тэгээд унтахынхаа өмнөгийн баахан ийм хөөхнүүд урдаа яачаал тамхиа татаад ингээд сул жаргалтай байсан байгаа шиг. Тэгж байгаа л Шингис далуулсан хүмүүс шүү дээ. Хэлсэн шүү дээ харамсалтай энэ арабын Түнист бол олон авгаа хойг оргилсан арабын ганц цаарам гэдэг юм ээ. Их л буруу хууль гаргасан юм шиг байгаа. За ингээд зөвхөн концерт тоглоод байхгүй аль болох тэнд өргөдөж ирсэн гадаадын зочдыг бол өөрс нь оролцуулна. За ингээд нөгөө нүцгэн хүүхэн чинь ширээн дээр үсрээд гараад ирдэг байгаа. Сайндаа ч ингэж бүжиглээд нөгөө нэг төгрөг. Тийм нөгөө юм руу хэдэн төгрөг шургуулахгүй бол тэгээд урд чинь ирээд салахгүй шүү дээ.